Кумартаас өмнөд хилийг хүртэл дорнын тал нутгийг хөндлөн гулд туулж жилийн 365 хоног хоногийн 24 цагийн туршид Монголын төмөр замын зүтгүүрчид бид хань, үр хүүхэд, гэр бүлээ умартан эм тариа, эрүүл хүнс, ачаа тээвэр, улс орны эдийн засгийн чухал зүйлсийг цаг хугацаа минут секунд алдалгүй хүргэж дэлхий даяар тархсан цар тахлын эсрэг хамтдаа тэмцэж, хамтдаа тусгаарлагдаж эх орноо ган зам хос дугуй зүтгүүрийн хүчээр хамгаалж байна. Бид хамтдаа тэмцэж, хамтдаа эрсдэл бэрхшээлийг даван туулж байна. Оросын Холбооны улсын хил Наушка Сүхбаатар чиглэлд гарч ажиллаж байгаа зүтгүүрийн бригадууд 21 хоногийн туршид зочид буудалд тусгаарлагдан ажиллаж 14 хоног гэрийн тусгаарлалтанд байна. Тэд 10-аас 12 цагийн туршид халдвараас хувцастай маш хүнд нөхцөлд ажиллаж байна. Машинч нарын аюулгүй ажиллагааны төлөө хамтдаа зүтгэж байгаа төмөр замын эмч, сувилагч нар, цагдаа, цэрэгжсэн хамгаалалт, арын албаны ажилчиддаа баярлалаа. Аюулт өвчин COVID-19-ийн эсрэг хамтдаа тэмцэцгээе. Бидний зүрх зориг мохохгүй, таны итгэл сэтгэл бөхөхгүй. Монголын төмөр замчдын яруу алдар Бадарт тугай.